Өндөржүүлсэн бэлэн байдлын үед хүн амын хүнсний хомсдлыг зохиомлоор хөөрөгдөх үн нэмсэн тохиолдолд хатуу хариуцлага тооцсноо гэдгийг аль болох их сурвалжууд анхааруулж байна. Тэр дундаа мах гурилгээд хүн амын гол хүнсний бүтээгдэхүүний нийлүүлэлт үнийн асуудалд хатуу хяналтыг тавьсаар байна. Энэ жил 12 мянган тонн мах нөөцлсөн, үүндээр нэмээд экспортод гаргахаар төлөвлөсөн 10 мянган тонн махыг дотооддоо худалдаалахар байна. Өчигдрөөс эхлэн 279 хүнсний дэлгүүрээр нөөцийн махыг худалдаалж эхэлсэн байна. 7 хоногтон 3 удаагийн түгээлтээр тарааж иргэдэд худалдаалах ажлыг зохион байгуулж байна. Нөөцийн махыг нэг дэлгүүрт 200 орчим килограммыг борлуулах төлөвлөгөө гаргасан. Ингэхдээ үхрийн ястай мах 7700 төгрөг, хоньны ястай мах 6700 төгрөг, ямааны ястай мах 6200 төгрөгөөр борлуулж байна. Иргэдийн нэрэлт их байгааг худалдаа эрхлэгчид хэлж байна. Өчигдөр манад 120 кг ирээд тэгээд тэр дараад оссон. Өнөөдрийнх нь ирээгүй байна. Нүүцийн минь 225 ил ирсэн байна манай. Нэг айлд 2 ут. Тий шөлдлөл одоо хань нөхөр юм уу эсвэл хань ямаа ч юм уу гэж. Манад өчигдөр 200 гарын хил мах ирсэн. Тэгээд нэг 2 цагийн дотор дууссан байгаа. Ирэлт ер нь ихтэй байгаа. Нөөцийн махыг 2-3 кг-аар савлаж худалдаалж байна. Нэг иргэнд 2 утаас илүүгүй худалдаалах журам гарчээ. Нөөцийн мах бол түгээгдсэн байна. Тодорхой хэмжээгээр ирэлт бол маш их байна. За, үн бас боломжийн одоо үнэтэй байгаа талбартаа бол ирэлт хэрэглэгчийн хувьд бол авах тийм ээ. Одоо ийм одоо сонирхол бол их байна. За, нэг дэлгүүрт бол нэг ойролцоо нэг 200-аас нэг 225 хил одоо мах бол дунджаар бол нийлүүлэгдсэн байна. Энэ бол өхөр хоньны мах нутгалч нийлүүлэгдсэн байна. Энэ жил өнгөрсөн жилиг бодвол 3 дахин их мах нөөцлсөн, нөөц хангалттай байгаа гэдгийг салбарын сайд хэлж байна. Бид 4 сарын хугацаанд өөрийнхөө хэрэгцээг одоо хангана гэж тооцох юм бол энэ бэлтгэсэн махаараа 4 сард сар тутам 30,000 тонн мах буюу одоо төв суурин газар нийслэл дотын хэрэгцээнд бол өдөр тутам 100 тонн махыг одоо нөөцийн махыг бэлдэд нийлүүлэх юм одоо нөхцөлийг бид нэр бүрдүүлж чадсан байгаа. Коронавирусын тархалттай холбоотой нөөцийн махны савлгааны уутыг манай улс урд төршөөр сахиалж авах боломж байгуулсан. Тиймээс өмнөх жилд ашигласан уутны нөөцөөр энэ жил савлгаанд ашиглаж байна. Тэр нөөцийн уутандаа бид нэр бас одоо энэ махаа савлаж хийх. За, дээр нь одоо зарим нэг ажих нь гэж бас одоо тодорхой хэмжээний одоо бас нөөцийн уутын нөөцтэй байна. Тэр нөөцөө одоо бид нэр энэ 15 ажих нь гэжүүдтэй гарах махны хэмжээгээр нь одоо хоорондоо бид нэр ярилцаж нэг нэгэнд нь шилжүүлэх захиалга нэмж хийх ийм бэлтгэл байдлуудыг хангаад ажиллаж байна. Нөөцийн махыг нэг ижил үнээр худалдаалах шийдвэрийг нийслэлээс гаргасан. Мөн хөдөө орон нутгийн иргэд борлуулж байгаа махаа ижил үнээр худалдан борлуулахгүй бол хариуцлага тооцох юм а. Махныхаа үнийг нэмэхгүй байх, ер нь бусад өргөн хэрэглээний барааны бүтээгдэхүүний үнийг нэмэхгүй байх санамж мэдгдлийг бол засгийн газар болоод шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газраас бол хөргүүлсэн байгаа. Нөөцсөн мах энэ жил хангалттай, мөн худалдаалах цэгүүдэд байнгын хяналт тавьж ажиллана. Хүрлцэхгүй байх асуудал байхгүй гэдгийг салбарынхан хэлж байна.